За сайн байцгаана уу. Өнөөдөр би та бүхэндээ шинэ гэрээний 6 дахь ном болох Ром номыг танилцуулъя. За бүхэн Библи төслийн хүрээнд бид Библийн 66 номыг ерөнхийд нь гэхдээ гол амин одоо мессеж сургаалуудыг багтаасан ийм одоо судлалыг явуулж байгаа. Энэхүү судлалын хүрээнд бид Ром номыг үзнэ. За Ром номоор шинэ гэрээний одоо 13 захидал номыг бичсэн Илч одоо Паулийн ном бол эхэлж байгаа. За Паулийн бусад захидлуудын адилаар Паул бол эхлээд өөрийнхөө теологийн байр суурийг эхэлж тайлбарлаад дараад нь энэхүү теологийн байр суурин дээр үндэслэн хэрхэн итгэгч хүн гэдгээр амьдрах ёстой юм бэ гэдэг амьдралын практик зөвлөгөөг бол өгдөг. За яг энэ одоо загварын дагуу Ром номын 1-р бүлгээс 11-р бүлгийн хүртэл Паул өөрийнхөө теологийн байр суурь буюу зөвд хүн итгэлээр амьдардаг гэдэг энэхүү теологийн байр суурийг заасан. За Ром номын 12-оос 16-р бүлэг дээр энэхүү зөвд хүн итгэлээр амьдардаг юм а гэдэг тэр амьдралын тэр чухал одоо зааваруудыг өгсөн байдаг. За Ром номын анхны уншигчд бол Ром хотод байдаг чуулганы еврей болон харь үндэстний итгэгчид. За харь үндэстэн гэж хэллэг их гарахгүй та бүхэн энэ яг ямар хүмүүсийн тухай ярьж байгаа нь вэ? Еврей хүний зүгээс бусад үндэстний хүнийг болохоор харь үндэстэн гэж харж байгаа. Өөрөглөх юм бол монгол хүн бол одоо еврей хүний тул гадаадын хүн шүү дээ. Тэгэхээр харь үндэ харийн хүн гэсэн. Тэгэхээр Библи өөрөө еврей хүний өнцгөөс бичигдэж байгаа учраас еврей хүнийг бол еврей гэж бичээд еврей биш үндэстнүүдийг бол харь үндэстнүүд буюу еврей биш хүн харийн хүн гэдэг утгаар бол бичиж байгаа. Тэгэхээр энэ холимог сонсогчтой, уншигчтай байгаа учраас за еврейчүүдийн хувьд бол Мөсегийн хуулийн дагуу амьдрснаар зөвхөн амьдран гэдэг зүйлийг хар багасаа бүр төрсэн цагаас хойлоо заалгахчихсан юм байгаа. Тэгтэл харь үндэстнүүдийн хувьд болохоор тэр Мөсегийн хууль болыг бол огт мэдэхгүй. Гэхдээ өөрөхд мэс чанараараа хүн чанарынхаа хувьд болохоор яа зөв амьдрах ёстой, ийм байх ёстой штэ эн чи угаасаа тийм ээ ирүүл сар ухаанаар ботсон ч гэсэн чинь зөв штэ гэдэг ийм зүрхнийхэн мөн чанараараа одоо амьдрдаг. Тийм учраас тэр хүмүүсийн хоорондын тийм зөрчилдөөн ялгааныг бол Паул нэлээд тайлбарлаж гисэн. Ягаад гэвэл еврейчдийн зүгээс та нар Мөсегийн хуулийг дагах ёстой, та нар илүү сайн одоо харь үндэстэн хүн Есүс итгэхийн тулд еврейн хуулийг сахих ёстой гэдэг энэ нэг талаас яриа явьжсэн бол нөгөө талаас еврей биш надад тийм ээ еврейн хууль ямар хамаатай юм бэ? Би Есүст итгэснээрээ зөвтгөгдсөн шттэ гэдэг энэ байр суурийн зөрчилдөөн байсан учраас Паул энэхүү номон дээрээ бүхэл бүтэн 11 бүлгийг зөвд хүн гэж ямар хүнийг хэлээд байгаа юм бэ гэдэг талаар нэлээ одоо нухацтайгаар теологийн тайлбар хэлсэн. За энэхүү теологийн тайлбар асуултаас угаар тэрэнд нь хариулж байгаа маргаан мэтгэлцээ маягаар ингэж бичигдсэн учраас зарим хүмүүс энэ нөгөө логик тийм ээ одоо өмгөөлөгч хүн одоо тийм ээ хэргийг одоо ингэж нөгөө системтэйгээр логик дуу тайлбарлаж байгаатай адилхан Паул энэхүү ярьсан учраас зарим хүн Ромны уншихад их төвөгтэй хууль гин үү юу гин үү аль юу суудахтай юм бэ ямар хуулийн тухай яриад байгаа юм бэ гэж ингэж бол боддог. Гэтэл Ром ном бол үнэхээр гоё логикоор бичигдсэн. Үнэхээр тодорхой дистратай, шат дараалтай суурин гэж тавьж өгсөн ном байдаг. Тийм учраас та бүхэн энэхүү номыг сурсанараа магадгүй зөвхөн хүний талаарх теологийг яг зөвхөн хүн гэдэг чинь одоо Есүст итгэсэн хүн ямар хүн юм бэ? Яагаад тийм үнцэнтэй юм бэ гэдэг зүйлийг бол энэ Ром ном бол маш их сайн тайлбарлаж өгсөн байдаг. Хэрвээ та анзаарах юм бол еврей болон харь үндэсний талаарх бусад ойлголтуудыг Паул нэлээд нухацтайгаар ихээхэн цагийг зарцуулсан энэхүү номын бол бичсэн байдаг. Ялангуяа еврейчүүдийг бид яг хин гэж үзэх ёстой юм бэ? Мөн еврей хүмүүс харь үндэснүүдийг хин гэж үзэх ёстой юм бэ? Энэ одоо биенийг хүндэтгэж биенийг хүлээн авахын үндэс нь яг юу юм бэ гэдэг талаар Ром номд бичсэн. За Библийн эрдэмтэд бол Ром номыг манай эзний 56-аас 57-ны хооронд бичигдсэн гэж үздэг. За Ром номын гол хоёр ишлэлийг уншъя. Эхний ишлэл бол Ром 1-р бүлгийн 17-р ишлэл.
зөвдхөн итгэлээр амьдрна гэж бичигдсэний адилаар бурхны хүртээх зөвд байдал нь сайн мэдээний дотор итгэлээс итгэлд илчлэгддэг юм аа гэж бол хэлсэн. За Ром 15 дугаар бүлгийн 7 дугаар ишлэл дээр тиймээс мөн бурхны альдрын төлөө Христ та нарыг хүлээ авсны адилаар бие биенийг хүлээж авах гэж ингэж бие биенийг гэдэг нь еврей хүн хари үндэсний хүлээж авах, хари үндэсний хүн еврей үндэсний хүлээж авах гэдэг энэ зүйлийг хэлсэн. Өөрөөр хэлбэл Ром хотод байгаа еврей болон хари үндэсний итгэгчид бие биенийг хүлээн авч нөхөрлөхийн гол үндэс зүйл шалтгаан бол зөвхөн Есүс Христэд итгэснээр ирдэг тэр зөвхт байдлаар одоо зөвхт байдал бол тэр еврей болгон хари үндэсний хүмүүс хооронд Христ дотор нэгэн бие болж байгаа гэсэн энэ зүйлийг бол Ром ном дээр тайлбарлаж гисэн. За Ром ном бол Христийн чуулганы түүхэнд маш их сэргэл тавьчихсан ном байдаг. За манай эзний 354 оноос 430 оны хооронд амьдарч байсан Августин гэдэг мундаг теологч байдаг. За энэ хүний амьдрал энэ ном бол гэмшлийг сэргэлтийг авчирсан байдаг. Манай эзний 16-р зуунд өрнсөн шинжлэлийн одоо түүхийг бид мэднэ, тийм ээ, Reformation гэж ярьдаг. Энэхүү шинжлэлийн түүхийн гол төлөөлөгч болох Мартин Лютер бол тийм ээ, үнэхээр зөвхөн итгэлээр амьдрна гэдэг тэр мессежийг бол үнэхээр ойлгож тэр ял буруутахлаас эрх чөлөөтэй болсон тэр гайхамшигтай сэргэлтийг авчирсанаар өнөөдрийн бидний протестант гэдэг энэ одоо чиглэлийг бол бий болгосон байдаг. За энэ протестант гэдэг чиглэлийн талаар та бүхэн хурангу теолог төслийн оршил хичээл дээр энэхүү христийн чуулганы даяар чуулганы түүхийг маш товч өгөөд тодорхой өгүүлсэн тэр хэсгээс үзвэл ойлгох болно. За Мартин Лютерийн үед Августины үед сэргэлт тавьжсэн энэ ном өнөөдөр ч гэсэн маш олон хүний амьдралд сэргэлт тавьчирдаг. За ямар утгаар сэргэлт тавьчирд юм бэ гэвэл маш олон хүмүүс шашны одоо одоо сүнс системийн шашны дарамт чи нүгэл байж гимтэй чи бузар гэл ингээд нөгөө дарамтлаж байгаа тэр сүнсэн дор тэр сургаан дор тэр дарамтн дор тэр шантаж дор байх үед би итгэлээр зүтгэгдсэн надад ял шийтгэл байхгүй гэдэг тэр эрх чөлөө болов энэ Ром номын 1-р бүлгийн 8-р бүлгийн 1-р ишлэл дээр болоод Паул маш тодорхой гаргаж ирдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ одоо ял зэмлэл энэ буруутлаас хэн намайг тийм ээ одоо чөлөөлөхгүй гэж ингэж 7-р бүлэг дээр Паул бол ингэж ойлгон гаслан тийм ээ одоо хашгирч байсан. Тэр одоо асуултын хариулт бол Христ дотор намайг зөвтгсөн Христийн тэр загалмай түүний үхэл ба амьдрал түүний ялалт юм а гэдэг энэ зүйлийг бол авчирдаг. Энэ утгаараа Ром номыг судалж Ром номын үндсэн мессежийг ойлгосон хүн бол сэтгэл дотроо буруутгал байхгүй харин эзэнд Есүс талархсан сэтгэлээр та намайг эрхчлөөтэй болсон, та миний өнгөрсөн амьдралыг уучласан, та миний гэмшлийг сонсож, та намайг ариусгаж, та намайг зөвтгөж, та намайг Христ Есүстэй адилхан бүхий л талаар зөвхөн болгож хүмүүжүүлэх хэрэг үзэж байгаа. Тийм учраас би таны өмнө амьдралаа дахин тийм ээ амьд үргэл болгон даахыг. Та намайг үнэхээр өөрчлөж, та намайг үнэхээр шинэ хүн болгооч гэдэг энэ одоо сэргэлтийн төлөө хашгираа энэ Ром ном дээр бичигдсэн байдаг юм. За Ром номд онцгойлон Исая дуулал номуудаас иш татсан байдаг. Өөрөөр хэлэх юм бол уншигчдийн зарим нэгэн хэсэг нь одоо еврейчд учраас еврейчд үед бол Исая дуулал номуудаас Паул илч одоо иш татдахтай хуучин гэрээний одоо 63 хэсгээс иш татсан байдаг. Зөвхөн ганцхан номд 63 хуучин гэрээний иш татсан хэсэг байгаа болвол Паулийн бусад 12 тийм ээ нийт 13 захаа бичсэн. Нэг ном дээр нь 63 байсан болвол үлдсэн 12 ном дээр нь 75 удаал хуучин гэрээнээс иш татсан ба. Энэ утгаараа Ромд байгаа хуучин гэрээний одоо номуудыг аа байгуу мэддэг тэр еврей итгэгчдийн хувьд энэ шин итгэл Есүст итгэж байгаа энэ шин итгэл нь ямар үнцэнтэй юм бэ? Хуучин гэрээтэй хэрхэн холбогдож байгаа юм бэ? Мөсөгийн хувьтай хэрхэн холбогдож уйлдж байгаа юм бэ гэдэг энэ зүйлийг бол Ром ном тайлбарж өгснөрөө еврей итгэгчдийг ойлгох хари үндэсний итгэгчдийн тэмээ нүдийг бас нээж өгсөн. Бас еврейчүүдийг бид хэрхэн хандах вэ? Өнөөдөр Израиль жишээлбэл 15-аас 20 мянган одоо бидэнтэй адилхан Есүст итгэдэг еврейчүүд байдаг. Өөрөлдмөд үндэсний үед бол тэр цөөнх хидийгээр тэд цөөнхүлэж гисэн бол маш их гал цогтой, маш их зоригтойгоор Есүс Христийг тунхаглаж байдаг ийм хүмүүс байдаг. Тэгэхээр Христ дотор еврей ба хари үндэснүүд хэрхэн нэг болсон бэ гэдэг энэ гайхамшигтай түүхийг энэ ном болоос өгүүлдэг. За, Илч Паул Ром хотын чуулганд
бол хараахан айлчлаг байсан үед энэ хүү захил бол бичсэн. Яг гэвэл Роми эзэнт гүрэн гэдэг том гүрний зүүн хэсгээр Паул бол нилээх сайн мэдээ тараасан. Нилээх сайн мэдээ тараагаад зүүн хэсгээр тийм ээ одоо үйлчилж явах үед Ром хотын итгэгчдэд энэ хүү захыг бичгтээ би танараар дамжиж тийм ээ Испани руу одоо сайн мэдээг тунхаглахаар явна. Харин та нар миний одоо энэ илгээлтийн үйлчлэгийг дэмжээсэй гэсэндээ би бас бичиж яана гэж өөрөө дэмжлэг хүссэн захиага энэ хүү одоо хэсгээр бол хэлсэн. Өөрөөр хэлбэл би ийм ийм сургаал заадаг, миний итгэл үнэмшил ийм, би одоо таачс энийг заая. Тэгээ би энэ сургаалыг би Ромын зүүн хэсэгт бол тараас нь би Ромын нөгөө хэсэгт ялангуяа Испани руу очиж тарахыг хүсэж байгаа гэдэг талаар Ром 15 дугаар бүлгийн 23 24 дугаар ишлэлэр бол бичсэн байдаг. За хэдийгээр Илч Паул Ром хотын чуулганд очиж үзээгүй ч гэсэн Ром 16 дугаар бүлгийн 1-ээс 23 дугаар ишлэлэр 27 хүний нэрийг тийм ээ хувьчлан тэр нь мен төргөрөө энд мен төргөрөө гэж бол бичсэн байдаг. Энэ утгаараа Паул хэдийгээр тэнд байхгүй ч гэсэн тэнд байгаа хүмүүсийг бас мэддэг. Түүний үйлчлэлийн хүрээ бас хэр зэрэг өргөн байсныг бас харж байна. За Ром номыг одоо энэ бол захтал байгаа тийм ээ. Манай эзний 1-р зууны үеийн захтлын бүтцийн дагуу Паул бол бичсэн. Паул бол өөрөө өнөөдөр хэрвээ байсан бол одоо эрдэмтэн доктор мэдээх өндөр боловсролтой ийм одоо гүн гүнзгий мэдлэг чадвартай ийм хүн байгаа. За энэ хүн яг тухайн үеийнхээ захтлын одоо тэр бүтцийг бол ашиглаж энэ хүн Ром номыг бол бичсэн байдаг. Жишээлбэл захтлын эхлэл хэсэг гэдэг дээр Ром 1-р бүлгээс 1-р бүлгийн 1-ээс 7-р хэсгийг бол эхлэл гэж хэсэг ороод захтлын эхлэл хэсэг дээр толгой хэсэг дээр илгээгчийн тухай бол орсон 1-р бүлгийн 1-ээс 6 за хүлээ авахч болвол хинбэ гэдгийг бол энэ дээр оруулсан 1-р бүлгийн 7-р ишлэлийн эхний хэсэг за тэгээд мэдчилгээ гэдэг хэсэг байгаа 1-р бүлгийн 7-р ишлэлийн 2-р хэсэг за энэ бол эхлэл хэсэг 1-р бүлгийн 1-ээс 7 за талархал тийм ээ ромчууд захтал бичгтээ эхлээд тодгоо тийм ээ хин илгээж байгаа хин хүлээж авч байгаа мэдчилгээ гээд тэгээд талархал гэдэг хэсэг бол оруулдаг за энэ Ром номын 1-р бүлгийн 8-р ишлэлээс 17-р ишлэлээр талархал гэдэг хэсэг багтана. За захтлын гол хэсэг тийм ээ их бий гэдэг хэсэг дээр Паул маш их зүйлийг багтаасан. Энэ бол Ром 1-р бүлгийн 18-аас 15-р бүлгийн 13-р хэсэг дээр бол байгаа. За ингээд захтлын төгсгөл хэсэг дээр нь Ром 15-р бүлгийн 14-өөс 16-р бүлгийн 27-р ишлэлээр байгаа. За энэ төгсгөл хэсэг бас дотроо 5 хэсэгтэй 1-р хэн төлөвлөгөө тийм ээ өөрөө ямар ямар төлөвлөгөөтэй байгаа тухай Ром 15-р бүлгийн 14-өөс 32-р ишлэлээр бол багтаасан. За амар амгалан хүссэн төр хэсэг байгаа. За Ром 15-р бүлгийн 33-р хэсэг. За хувьчилсан мэдлэг нөгөө олон хүний нэр байгаа хэсэг. 16-р бүлгийн 1-ээс 23-р ишлэл. За Ерөөлийн үг байгаа тийм ээ 16-р бүлгийн 24-р хэсэг. 24-р ишлэл. За энэ ишлэлийг зарим одоо библийн текстээр бол оруулаагүй хассан байдаг. За ингээд захтлын төгсгөл үг буюу 16-р бүлгийн 25-аас 27-р ишлэлийг ингэж одоо захтлын одоо төгсгөл болгож ингэж оруулсан байдаг. За Роном судлаар та итгэлийнхаа суурийг тийм ээ зөвхөн хүний одоо биднийг зөвтгсөн Есүст итгэсэн гэдэг чинь ямар үнцэнтэй бэ гэдэг итгэлийн төр теологийн суурийг тавихаас гадна еврей ба харин үндэснүүд Христэд итгэлээр бурхны зөвтгөлийг хүлээж авч нэгэн бие болсон юм а нэгэн одоо чуулган дотор хамрагдсан юм а тэрнээс энэ хоёр тусдаа биш юм а гэдэг тэгээд итгэлийн хүн хэрхэн зөвхөн амьдрах юм бэ гэдэг энэ чухал одоо сургамжийг та энэ номноос сурах болно. За мэдээж бид Ром номыг сурах бүр бидний итгэл бол таамаг биш харин маш нарийн тодорхой. Ийм учраас би эрхчлөөдөө, ийм учраас би Христ дотор ингэж ариун амьдрах ёстой, зөв амьдрах ёстой, үнэн амьдрах ёстой гэдэг мессежийг та энэ номноос сурна. Өөрөөр хэлбэл энэ ном таны амьдралд хувьсгал авчрах байх болноо, тийм ээ өөрчлөлт, шинчлэл авчрах болноо гэж бас итгэж байна. За зөвхт амьдрал бол Есүс Христ итгэгчдийн бусдаас ялгарч байдаг үнэхээр гол тэмдэг байдаг. Тийм учраас та энхүү одоо зөвхт амьдралаараа ялгарч, тодорч бусдад бурхныг тийм ээ таниулах тэр гайхамшигтай нэгэн бурхны охид төвгүүд болгосой гэж хүсэж байна. Ингээд хичээл дээр уулзцай. Ром ном таны амьдрал
сэргэлт авчрах болтугай. Баярлалаа.